тэг хөргийн үзэгштэй бүтэн амралтын өдр их эхлэж байна. Амралтын өдрө айдахтай сайхан эхэлж байгаа гэдэгт бислэизийн одоо урам ботелчгийн зугаас ихтгэлтэй байна. Тэгэхээр өглөө бүхэн үзэгш та бүхэнд шинэ сонирхолтой мэдээ мэдээллийг хүргэхээр зочдыг урин ярилцдаг. Кофе, цай ярилцлага. За студийнхаа зочны хооморт хөвсөлт компаний захирал Чайжамцыг урьсан байна. Өглөөний үзэгш бидний. Баярлалаа. Хурилга хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа өглөөний үзэгш. За Хөксүрг бүхнүүтиг одоо малжуулах төсөл хэрэгжиж эхлээд бүтэн нэг жилийн өрийг үтжжээ. За, баяр мэнд өргөе. Баярлаа. За, нэг жилийн хугацаанд нэлээ амжилттай байсан байхаа. Төслийн зорилго нь юу байв? За, мэдээж суур судалгаатай эхэлсэн ажил тийм ээ. Бүтэн жилийн одоо энэ өндөрлгөс харахад тийм ээ. Жилийн өмнө хөтэй харьцуулахд ер нь зорилгынхаа хаан хүрсэн байх гэж харж байна. Тэгвэл яг жилийн өмнө бид нэр төслөө боловсруулад олон нийтэд зарлаад бил тэд явчихлаа яг өнөөдөр явагдал. Тэгээд аа энэ хугацаанд бид нэр төсөлийнхөө одоо эхний алхамыг бол маш сайн хийсэн гэж харж байгаа. Мэтэж нөгөө маш том ажил бол эхний алхамасаа эхэлдэг. Тэгээд зэрмэд зүв байх юм болхол явана л гэж үз г. Бид нар нэг жилийн хугацаанд бол төсөлийнхөө сойрыг маш сайн бэлтлээл гэж үзэж байгаа. Ягаад гэхээр энэ бол зүгээр нөгөө одоо ямар нэгэн отоо бизнес дотор их сонирхолтой л данцлагтай баг ажгуу гэдэг чим өөрөө а тэр хөдөө гадаа тийж жилийн дөрөв ойролцоо одоо мал их хэрхэн яж өсөхүүгээ тийм ташаа хоро нутугаас за малчин бэлтгэх гэдэг ингээд маш олон ажлыг амжуулдаг. Тэгээд энэ ажлыг суурийг бол бид нэр маш сайн тавьсан гэж үзэж байгаа. Мэдээж жижиг саджаг одоо алдаа бэрхшээл бол байсан. Гэхдээ бид нөгөө зоригны хаа одоо суурийг тавьж чадсан гэдгээр бол энэ нэг жилийнхээ хатта яг агаалт дүгжин жага. Ер нь бол маш амжилттай ихлэлцсэн байна гэт. Тэгэхээр гол өрөөсөн хөвсөргийн төслийн гол зорилго бол бидний өндөр суурын иргэншилтэй амьдралтай амьдраад олон жил болж байна. За ингээд яг анзаарах юм бол бидний их хүнэл хөтөний гаралтай хүмүүс гэдэг тийм нэг бол эми өвөнийг бол ээж аав. Тэгэл их хүн нуга сурын газар бараадад ингээд явдаг. Тэгээд энэ хүмүүс буюу одоо нотод амьдарч байгаа сурын газар амьдарч байгаагадад дэмжлэг өгөх юмс а нөгөө монгол хүмүүс бүгдээрээ мах иддэг, бүгдээрээ цагаан идээ иддэг тэрийг хаана нэг дэлгүүрээс судалдаж авч байгаа те. А тэгэхээр тэр хүмүүс яагаад тэр мал их эзэмшиэд тэрях өгөөж өгнөгүй авчлахгүй гэж гээд эндээс л ингээд төсөл маань одоо яг ковидын нэг нэг жилийн одоо хатуу хөл өрөөнд л бас энэ төсөл hilo боловсролцсон л да. Mm -hmm. Мэдээж бид нэг гэртээ хоригдчихсэн тий. Тэгээ энэ үед бид нэ дэ... оо mm яах -hmm. вэ гэдэг бодол толгойд орж ирчихсэн. Тэгээд төсөл бол яг тендэс үссэн. Тэгээ одоо өнөөдөр нэг жилийн хугацаанд хүмүүсийнхаа өгөөж өгөөд яг эхнийх нь оо үр дүнгээ бол харуулж чадчихжээ. Mm -hmm. Тийм учраас манай хөсрөлт итгэж төлөөлөл гэж оржсэн хүмүүс маш сэтгэл хангалуун байна. Mm -hmm. Ца... Аа. За бидний ярилцлахын эхнээс нь үзэж байгаа үзэгч магадгүй хөвс сүрэг төслийг мэдгүй үзэгчэд байж болох юм тий Тэгэхээр яг төслийнхөө одоо танилцуулгыг ццгаан одоо богинохон хургийн тий тийе Яруусо хөвср төсөл болохоор нөгөө монгол хүн болгоом малыг таван шү мал таван эрдэн гэж харьилдэв тий Ер нь бол Монголын баялаг бол одоо ямар нэг одоо алт эрдэнэсээс илүү мал гэж хүн болгон санал дэлэн. Тэгэхтэй Монгол хүмүүсийн одоо энэ мал мал одоо тоон одоо бараг 100 сая хүрч байгаа л да. Одоо яг өмнө нь тоололгоор 70 сая гэвэл те. Тэгээ энэ хавар цон их сайхан одоо уйлдрал байсан учраас мал их сайхсан байх. Тэгээд тайм тоогоор бол ер нь 90 сайд өгцөн байгаа гэж л хүмүүс үздэж байгаа. Тэгэхээр энэ их мал яг хэдэн хүн идэж мэрчвэ на гэдэг их л цөөн. 3 сая хүнээс маань одоо 200 мянга гаруй одоо малчин өрхвэнэ гэдэг чинь мөн тийм. Тэгэхээр үндсэндээ нэг тийм харьцангуй малны ая машин их байдаг хүн нь бол нэг харьцалттай тийм багаад гэтэл яг чи малтай юу би малтай юу гэдэг ингээд хотд байгаа хүмүүс асах ихэнх нь малгүй айл хүжээ зарцсан гэдэг. Тэгэхээр энэ хүн болго малтай байхыг хүсдэг, а малтай байхыг хүсэж ийн хэрэг мала өөрөө мал ихээр хаттай ам дээрэд байна. Аа малчинтай байгээд тэгэхээр малчин баян харьцагд хэцүү байн тий. Цалиу усноос ахуулаад гэд. Тэгэхээр энэ олон брөхшээлэг гэдэг юм бид нэр shieldсэн. Одоо суурын газраагаас хүмүүс малтай явах боломжийг олсон төсөл. Тэгэхээр энэ төсөлд хөрөнгө оруулт хийгээд мал эзэмшинэ. Малынхаа өгөөж ижил болгох хүртэл та мал дээрээ очиод маллаа хараад маллаа хариулж буулна. Өссөн үедээ амарч очиулна. Тэгээд малынхаа үр шимийг одоо жил болгоо хүртэтэй явна гэдэг нь та өнгөө цагаад махах T -э, t -э, Garalt, тэ тэг малын гаралтай олон төрлийн бүтээгдэхүүнийг үнгэх боломжтой болно. Тэгэхээр энэ бол өөрөө эдийн засгийн хөвд чинь тер монгол хүн байхын утга учир хөвд чинь тер эрүүл зөв халд эрүүл одоо баталгаатай хүнсээр хангах тал дээр чинь ерөөсөө ингээл маш олон талын ач холбогдлыг харуулсан төсөл mm байгаа. -hmm. Тэгэхээр энэ төсөл хөрөнгө оруулт хийсэн 2000 орчин хүн одоо өгөөж ааваа зэрэгланглаа явуулж байгаа. Mm -hmm. Тэгэхээр дахиад олон хүмүүс чсэн энэ дэр одоо орох боломж байна. За яг асуухчээсээ асалтын маань өрчлөөд ярьж таа тийм ээ өгөөж одоо хүртээ тэхэлчлээ гэж үндсэндээ бол хөрөнгө оруулалтын төсөл гэж ойлгож байна те. Тэгэхээр яг энэ малжуулах төсөлд хамрагдаад тийм ээ малтай болцсон иргэд маань мадгүй өөрөө өгөөж одоо үзад эхэлсэн л байнал та. Тэгэхэд цаашд юу хийх вэ гэдгийг яаж хард та. Одоо бидний зорилго бол маш том болж байгаа. Мдээж нөгөө төсөл аанх хэрэг эхэлж байхдаа хата яг амжилттай болох л үгүй болоо ингэж болох л үгүй болоо гэдэг нэг асуудын төнд ихтэйсэн бол одоо л нэг асуудын төнд багтаа болоод улам илүү зоригтой юм болгож эхэлж байгаа. Жишээлбэл одоо Монгол улсын засгийн газар одоо ерхий чицүүдийн үүтэ хүнсний хавсгал гээд бид нөөдөр хүмснийхээ асуудлыг маш чухалчилж авч үзэхтэй юм байна гэж ярьж байна. Гадаа зах зээл Монгол улсаас мал оовчтэй гээд ерөөс огт мах авдгүйсэн бол одоо хандлага өөрөг болж эхэлж байна. Сайн ковидын дараа энэ дэлхийн ертөнцийн бизнес ша л өөр болж хувьсч baina. Тэгэхээр одоо жишээлбэл Арабийн орнууд, Иранч гэдэг юм оо энэ ус суд ут одоо юу их одоо Монгол мах авах сонирхол ихсэж baina. Хамныг мах, одоо өхрийн мах гэдэг юм тий. Тэгэхээр биднэр юу гэсэн үнсэнтэй энэ төсөл цаашаа дэлхийдөө гаргах хэрэгтэй юм байна. Аа дэлхийд биднэр энэ малынхаа түүхий эд бүтээгдэхүүн мах хат та бусад даавар бүтээтгүүнүүдийг бид нэлхий дээр маш үнэтэй зарах боломж байна гэдгийг бол харж байгаа. А энийг дагаад бид нэ олон хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс ч хамтда хөгжих хамтда өсөх тэднийд ирүүл үнсээр хангадах боломж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр бид нэр юусоо ирээдүгөө бол экспорт руу чиглэх хэвээр байх гэж ингэж үзэж байгаа. Тэгм учраас өнөөдрийн энэ төслийн нэг жилий айндөр бид нэлээд хийж, илүү олоолгох гэж байна, илүү томоор харьцах гэж байна, илүү том алхах гэж байна. Тэгэхээр нэг ихний алхам хийц юм чинь дараагийн алхам бод бид н хараамаар байна, тэ. Илүү том хараамаар байна. Тэгэхээр тэхин бол бид нар олон хүмүүсийн хэтгэл дээр улам илүү баталгаажуулаад цааштай одоо төслийг томруулаад зорихоор ингээд төвлөлтэй явчихна. Тэгэхээр мал дээр агүй одоо малчлах төсөлд хамрагдсан иргэдтэй яах юм? Малчин болох юм уу гэсэн асуултууд нэлээд яваад байгаа шүү дээ. Тий. Аа юу ч ус энэ төсөлд хөрөнгө оруулалт хийгээд мал айдмшж байгаа хүмүүс та хотод ажиллаа хийгээл амьдрал явж байна. Өөр одоо малчинтай байна гэсэн. Тий. Тэгэхээр бид нар бол өөрсдийн гэсэн Мэрэгжлийн малчнтай бид нөөцтэй гисэн одоо хашаа хоороо нутгуустай болоод ингээд тэндээ маллаа маллаад ингээд явж байгаа гэсэн. Аа, мал эзэмшиж байгаа хүмүүс манд үндсэндээ бидний өнөөдөр өдөр төтмө хэрэгтэй болсон гар утсаа гар утсныхаа одоо аппликейшнаруудыг ашиглаад ерөөсөө маллаа өгөөжө хүрт чинь мал дээр очиж авчиг гэвэл гар утсаараа захиалга өгөөд авхад очиж чинь. За мөн одоо гар утсаараа даэмжуулаад маллаа бүр цаашлаа харддаг болох хүртэл бид технологийн хөгжүүлтийг сутлаад явж байгаа тэгэхгүй шууд үйдээ ингээ харахалаа манай хүр ингээ явж штэгээд ингээ харж болдөг. Тэгэхээр бид нар үндсэндээ хөнгө оролтын төсөл гэж авч энэ их сонирхолтой л до урд хойдод яг ийм төсөл бол байгаагүй. Тийм учраас нөгөө яг хүмүүс хөнгө оролт гэхээр нөгөө кампант хөнгө оролт хийж байгаа юм шиг ойлгоод бас тэр бол биш. А нөгөө талаа одоо маш олон хүмүүс нөгөө coin гэж мэддэг болсон. Яг coin шиг юм уу гэд би урьдчлаараа энэ бас coin биш те. Энэ зүгээр л та মালтай л байдаг төсөл. Та нэг айл та 10 хони хавьч тавиад жил болгоныг нэг хон өгөөнд хитж байгаа тал царчмын хэд адилхаа. А гэхдээ хамгийн ялгаатай нь юм ингээд тэгэхээр бид нэр зөвхөр мала малсахгүй тэнд мал малын одоо түүхийд бүтээгдэхүүнийг эдийн засгийн хэрэгэлтэнд маш хурдан оруулна. Тэгэхээр үндсэндээ тэнд нэг 10 хониг бид нэг ингээд хизээ хөшөрх юм болоо гэдэг ингээд хараа суугаад байхгүй гэсэн. 90 хониг нь шууд маш хурдан уудсан тархаллуулаад эдицгийн эргэлтэнд ороод мах болгоод мах ха гадагшаа экспортонд гаргаад хэрэглэгчдэд өгөөд эдицгийн эргэлт бий одоо нөгөө бизнес модель бодлыг ашиглалаад баян одоо эдицгийн эргэлтийг үүсгэхэд ашиг олдж байгаа юм гэсэн. Тэр ашиг орлогоосоо бидний малчны ха цайлны малны ха одоо тоо толгойг олшруулах им тариа вакциныг ингээд бүх менежмент бүх санхыг шийднэ гэсэн. Мэдээж компани бас ашигтай ажиллах хэрэгтэй зарчим байна. Гатагшаа гарах бүх шийдлээ хийх юм. Үндсэндээ энэ бол а мал аж ахуйдд тулгуурласан маш том цоошин эдийн засгийн бизнес модель байгаа. А дахиад ч олон юмнуудыг ботолвчилсан баг. Юу нэл хөдөө аж ахуйга түшиглсэн мал аж ахуйн орн гэдгээрээ бас те оо малтай болох боломжийг нь бүрдүүлээд гүуралаад өгч байгаа. Малчтай бас нэг талаасаа ажил орлоготой тийм ээ. Тэнд байх уу тийм. Тэнд одоо мана малг малж байгаа хүмүүс ч хат одраас автсан хин нэг биш шүү дээ. Ялгаагүй л тэнд дээр малг малж байгаа хин нэг бидний сургаад, шалгалт аваад, цайг тэнцсэн хүмүүсээ цалин хөөгөө. Цалин бол бид нарыг малчин хүн одоо хүний мал маллаад авч байгаа цалин гасгалтыг төвшинд өгж байгаа. Цаашдаа хийсэн энэ цалингийн хэмжээг бол бид нэмэгдүүлэхийг зорж байгаа түр үндсэндээ мал малнаа гэдэг бол маш том хариуцлага тэгээ маш чухал мэргийл шү, шүү маш одоо гоё ажил шүү гэдэг бид нэрөөс малчтай ойлгохыг ол зарж байгаа. Гэтэл энэ бол мэдээж цаг хугацаа их орно. Нөгөө ажил олгогч ажилтны хоёрыг хооронд нь одоо 100 чилж өгж байгаа гэж үнсгээ ойлгож байна. Болон болон тийм. Нөгөө тааноос чанар чухлаа гэж ярьдаг болсон байна шүү. Тэгэхээр энэ тал дээр яг танах юм. Тийм манайх одоо сая энэ 11 сарын 5-нд мал аж ахуй одоо уураамсгалын өөрчлөлт докторт тай малгаж хөрөнгө оруулт гэсэн сэдвээр хүрэнд нэг жилийн харга хэмжээ хийсэн. Тэгэ энэ дээр бол бид нэ үндсэндээ баярын арга хэмжээ боловч маш чухал сэдвийг болондж ярьж байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ дэлхийн уураамсгалын өөрчлөлт гэдэг зүйл нь малгаж байгааг сөрөнөлөө хүзүүлж байгаа. Аа тэгтээ сүргийн нүлээ узуулж яагд мал аж ахуй болно гэж баихгүй зөвхөн мал аж ахуй байх хэвээр. Тэгэхээр бид нэр одоо яах юм гэхээр тоог хит олон болгох чухал биш юм байна. Чанаргүй олон 100 мянган малтай байснаас чанартай цөөхөн малтай байх зарчим зүг. Энэ нь өөрө дэлхийн доллараар л одоо баг нүлээ узуулнаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бид нар сая энэ ард хүмүүс дэмжлэгийн олон хүмүүс ирж ихтгэл тавила, олон хүмүүс оролцлоо. Хамгийн гол нь бидний энэ хөксөр төсөлөөрө доктортой мал аж ахуй буюу нөгөө та их болох таагүй бишээ хідэнч хүнийг жили өгөөжөр нь хангачих хідэнч хүнийг жили бүтээтгүнээр хангачих химжиний цоон чанартай малтахах хстаа а цоон гэдэг нь мэдэрч хэвтэв тав хараг биш гэсэн үг шүү дээ те хідэн минг байх нь тодорхой тэгэхээр бид нүцэндээ одоо байгаа монголын малын одоо үнцэн хонь яма хураадууны гарц шимийг бид нар маш богино хугацаанд одоо ирсэн юм гдүүлнэ. Инкийн төлөө манай одоо төсөл ажилнаа. Тэгэхээр энэ олон хүний хөрөнгө орууллт ийшээ зорно. Эсэ чиглэж байгаа. Тэгэхээр энийг бид нэр бол одоо энэ тоноос чанар руу шилжих буюу үндсэндээ нөгөө дэлхийд байгаль дэлхийд ээлтэй хэрнээ эдэнцгийг өгөөж сайтай малаж ахгүй бий болгоно гэдэг ийм зорилттой ингэж хийж байгаа. Тэгэхээр одоо хүнсний айлгой байдлыг хамгийн чухал сэдв болчихлоо. За эн жилийн тухайд гэвэл махны асуудлыг ярилдла тийм малтаа олчих сонирхолтой нэлээ олон хүмүүс байхгүй за тэгээ нэг ахд туугийн мэддэг 11-р сар болчлоо тийм идэш хаолны цаг болохоор за өөрсдийн гэсэн нэг 5 арм малтаа байсан бол гэж ярих хүмүүс таашширсан шүү дээ тэгэхээр энэ тоог ер нь нэг лэн багсгаж чадсан болоо тий одоо манайх өгөөж аваад хүмүүс нэлээ амжилттай явж байгаа яг одоо нэг олон мал юу гэж зэрэг явьж байгаа учраас ачаал өсч эхэлж байгаа гэхдээ энэ ачаал бол нөгөө манай компанид ирэх бэлтгэхний нийлүүлэх одоо юу дарганы жил жаахан тошлох боч байгаа юм гэж мэдээж хүн нөхөн хүүчний асуудал бас байгаа. Тэгэхээр бид нүнзэндээ төсөл анх төлөвлөлтөөс мэдчихсэн. Бидний энэ олон хүний малтай болгоод мал хариулах бол эхний асуудала. Тэр махийн маш найдвартай орчинд а цэвэрж янзлаа бэлтгэхэд хэрэглэх зүгний дэг бол нэг наир асуудал. Яг тэгэхээр бид нэр маллаа хингийн хүний үйлдвэр тавьж өгөөд тэндээ савж өгөөдөх юм бол тэнд бид чанарыг хянаж чадахгүй. Тэгээд тэнд магтдаг өөр юм ах яаж хадгалагдчих вэ? Ямар орчин цэвэрлэгдчихэж байгаа хин яаж янзж байгаа тэрийг мэдэх боломжгүй. Гэвч нөгөө хүмүүс ингээд сайхан өөрөстэй хийсэн юм цэвэрлсэн юм шиг сайхан ханьны 5 сарын чанаж идэмээр шүү дээ. Тэгэхээр бид нар бол мэдээж хөрөнгө оруулалтын тодорхой хата дунгаар бол мэдээж үйлдвэр багсасан. Тэгээ бид нэр оо тай туваа аймагын оо харгалц суманд бол манай үйлдвэр хөхөр агро компани гэдэг үйлдвэр байгууласан. Цоошны үйлдвэрийг оо бид нэр ашиглан дөрөвлөе явж байгаа. За мэдээж зэрэг үйлдвэр бол бид нөгөө салайаарх сава үйлд гэдэг шиг маш том болно гэж зориод маш том байгууламжтай, багтаамжтайгаар төлөвлөж байгаа. Төлөвлөөд оо ажил хийж байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ хүмүүсийнхээ өхөөжиг бид сайн мал а сайхан ирүүл сар ол өсөхөс гадна цэвэр орчинд байлаа, цэвэр орчинд цэвэрлээд, цэвэр орчинд янзлаад бүр хэрэглэгчнэрийнхээ нөгөө цаг зааврыг нь химэлсэн, бүр хөвдөө чангад билэн болгосон ч гэдэг юм те. Дахиад цаашдаа бид нүр одоо наривчласан, одоо стэк нэмэх ч гэдэг юм ингээд англиад төрөлжүүлээд явах юм. Тэгэхээр үнсэндээ бид нар энэ ажил дээр маш их төвлөрж байгаа. Цаашдаа хийсэн төсөл бол бүр олон бүр олон хүний өгөөжийг маш найдвартай цэвэрлээд янзлаад гертэнд хүргэж өгдөг юм л болно. Энийг лөө бид нар зорж ачилтじゃа. Аа. За үгүй л одоо ажил олгох чо малчна бэлтгчлээ маллаа өсгчлөө меха боловсруулчлаа тийм мэдээж одоо маллаас хайх зүйл байдгүй гэж ярьдаг шүү дээ одоо таа урдуурач гэсэн шуудлон түүхийдүүд тийм ээ хүсний одоо бүтээгдэхүүн тавьсан байна эдэр бүгд маллаас гаргасан ашиг шим хилг яах вэ? Юу юу авчирсан тухайга бас танилцуулахгүй. Тэгээ би нөгөө өнөдөр бас яг аяга олон уучраас бүднийг багтааж чадсан гоо ямар ч төлөвлөл болгоод аваад ирсэн ба. Ерөнхичний төрлийн бүтээгдэхүүнийг аа Тэг. Одоо манайх нөгөө нэг одоо ардзмаар өнгөний сонголтоогоо нийлээд ярих юм бол бүр 100 га төрөл үүсэх болж байгаа. А яг англигдэад инглих юм бол 30 орчим төрлийн бүтээгдэхүүн болж байгаа. За энд би зөвхөн бүтээгдэхүүн авчирсан мэн даа бүтээгдэхүүн ярих юм нь бол нэг зүйлийг ярих юмс шиг. Яруусоо Монгол хүн монгол мал изэн байнэ гэдэг тэр малыг ингээд багас нь бас хөртлөнд ингээд хараал маллаад байхын нэр бол биш юм байна. Энд чи мэдээж монголчууд бүгдээрээ л маллаа өсгөх явцдаа тэрнээсээ гаргаж машин иддэг байсан. Арс ширхэр нь сур хийж иддэг байсан тий. Үсэр нь сайхан өсттэй хоргон дотор таа дэллигэл өмсдөг байсан. Энэ бол монгол ахуй соёл. Тэр бид нар монгол ахуй соёлынхын дагуу л явж байгаа. Үндсний өөдрөлөй бий байна. Тэгэхээр бид нар энэ хүмүүс маань хөрөнгө оруулалт хийгээд мад эзэмшчихлээ. За хүр эзэмшчих байгаа гэх сайхан яваад байдаа тий. Гэхдээ тэр хүн хүр эзэмшчих байгаа бол та яагаад сүтэд цаахгүй байгаа юм те? Аа нэг өгөөж юм гэдэг шүү дээ. Тэгэхэр өгөөж нь сүтэд сай цагаан идэ байх те. Аа хүр эзэмшчих байгаа бол та яагаад хүрийг мах гадна судлаж яах гэсэн юм те? Уу гай та хүр эзэмшчих байгаа л та хүрийг махтай ахс. Аа гэдэг тэрэн дэ айлтган та хүр эзэмшчих байгаа бол та хүрийн ярьсаар хэлсэн одоо эдл хэрэгс байрах хста. Энэ бол таны сэтгэл ханамж, амьдралын чанартай бүтээгт хэрэглэх одоо нөхцөлөө. Тэгээ бид одо жишээлбэл үхрийн арьсаар хийсэн одоо юм янз бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийг зарж байгаа. Гэхдээ одоо ингэ нэг их дээж бүр гаралт ирсэн бидний өнөөдрийн амьдралын хэм маяг болсон. одоо нөгөө бэлэн мөнгнөөс татгалцаж чадчихсан. Тэгээд тэгээд бүгд энд ингээд карт ашигладаг болсон. Тэгэхээр одоо энд ингээд үхэр, цэвэр үхрийн арьсан ширээр хийсэн одоо картны сэтвч хэжин тий. Өмнө брэнд ингээд манай орос төв ингээд сайхан брэнд юм бүтээгдэхүүнээ бол гаргаж байгаа. За тэгээд эндээс ахвуулаад одоо жишээд л энэ цүнх байж дээ цэвэр гөхөр ярьсан цүнх за ингээд одоо нотбук орох боломжтой үүрээд явах бариад явах боломжтой орчин цагийн одоо ажил хэрэгч хүмүүс зориулагдсан юм бүтээгдэхүүн за ингээд энэс дахиад олон төрөл байгаа шийд загвар бол өөр үүрээд тэмхтэн хүн эргэтэн а оюутны залуучууд гэдэг те ажил хэрэгч хүмүүс зориулсан том багтаамжтай ч гэдэг юм аа те тэгэхээр энэ нь одоо ингээд мүү бренд гэдэг бид нар үндсэндээ энэ хөсрөг төсөлийнхаа брендүүдэр бүтэц хүүнүүдийг яг өө өр өөрсдийнх нь төв хийдээр гарахыг ил зорж байгаа хэсэг. Mm -hmm. Тэрнийхээ эхлэлийг энэ жил ямар ч юм тавилаа. Энэ бол нэг ол маш том одоо эхлэл гэж бид нар харж байгаа. Mm -hmm. Цаашдаа одоо бид нар мана улам гоё хөгжиж, улам чанартай болоод, улам олон хэрэглэгчтэй болоод явна гэж ингэж харж байгаа. За, ингээд үхрийн арсан ширээр бол ингэ байж гэн. За, жишээлбэл дараагийнх нь энэ ёо я чи нэ өрүүлний бүрээсөөж чи машины одоо өвлийн цагт бол ингээд гард даарах штэй те ялангуяа эмхтэй хүмүүс тий хайр бит бэлитаа байхаар хэлтээд тий бэлитаа байхаар хэлтээд тэгэхээр яг энийг ингээд энэ шийтсан машиныг өвөл гадаа хансан машиныг өвөлө бариад гарахдаа таны гард даарахгүй байна үү те тэгэхлээр энэ цэвэр Монгол ханьны нэг хідэ энэнгээр саяхан үүртлээ бид нөгөө бог малын ярс бодло бохны үн хөрхөө бэлчлээ гэж хэлээсэндээ тэр үнэн л бохоггүй те юунд жаалганд хаягддаг байсан. Одоо энэ нэг ингээд саяхан манай монголчууд өөрсдөө саяхан ингээд илдээд үнэргүү янз бүрийн усмэс нь унахгүй тийм байв хийдик болчихсон. Тэгэхээр энэнгээр одоо бид нар жишээлбэл манай төсөл чинь энэ жил ихэд 1000 хань одоо гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр 1000 ханьыг саяхан ингээд төхөрж ихэжтэй өгөөж өхлөр 10002-ны айрс гарна. Mm. Тэр 10002-ны хайрцагыг бид н хайхгүй. Ингээд бүтэхтэн болоо гаргачихна гэсэн. Тэгэхээр одоо ингээд коны бренди юм өрүүлний одоо бүрээсөө ийжэн. За энэ хайжууд мань болох лэрээ энэ <coughs> коны гэсэн үг. Тий коны буюу одоо хан ханөө бид нэг нэршлийн хөвд бол нэг арай өөр болгочиход байгаа шүү дээ. Коны, өмбүү, ямаад гэх тэгээд энэ дэр одоо коны бренди юм буюу юм суудлын дулаан бүрээсээч энэ одоо суудлын дэвсгэр гэсэн үг. Тэгэхэд энэ мань бол одоо ингээ маш гоё чанартай ингээ доктор матертай ингээ магаан гоё хийдик болцгооцсон. Тэгэхэр энэ бүтээгдэхүүн мань бол одоо одоо энэс гадна яг энэтэй адилхан нөгөө бодгийн ууртын дэвсгэр гэж бас байна тий. Тэг ингээ цаашаа ингээ биднэ бүтээгдэхүүнээд ингээ баяжуулаад ингээ яваад байгаа. За тэгэхэд энэ өнөөдөр ирж авчиж амтцуунгөө манай өсөр брэндийн нөгөө нолорн итлүүд бол гарцсан байна жаага. Магалгаа оролт цаамц гэдэг тий яг бүр чанарын нээд зэргийн сайхан нолор одоо нолор бол манах ямаа та ямааныхны одоо хавар сая өнгөрсөн хавар бид нар ямаа эхний ямааныхын 100 ямаа бол самнаад тэрнийхээ нолорыг бол тушаагаад за тэр нолороо өгсөн компанитайгаа хамтраад бид нөхсөрөг брэнди ямаа брэндийн нолороны бүтээгдэхүүнүүдийг гаргасан байна. Ингээд mm -hmm. цаашаа ерөөсө энэ мал гэдэг зүйл мань ямар л өрөөгөөж байдгийг тэрийг нь бид нар гаргаж ирээд тэр юм гээд бүтээт юм хийж байгаа гэсэн. За одоо энд ингээд бүтээт юм цагаан дэний дээр яг 2 бүтээт юм mm -hmm. аваод байгаа гэлээр нэг нь шимэээрх байж байгаа нэг одоо орог тарганы одоо тийм шимэээрх шимэээрхийг бид нэр одоо нөгөө эмчилгээний зөвлөлтөөр илүү хүндэтгэж хэрэгэлдэг энэ бол бид маш их багт талууд байдаг. За мөн одоо энэ эдгэтэй цагаан тос гэх бүтээт юм байж байна. За энэ дээр зөв нэг зүйлийг онцлж ярихэд нөгөө энэ савлгай айваа чухал. Яг л тийм цагаан дээр чи өөрөө маш хурдан муудах тийм янз бүрийн одоо гашлах уралд орох айвааг тэм бүтээтгүүнт онцлогтой гэтэл цагаан дэв бүтээтгүүний ямар нэгэн одоо цаасан ч гэдэг юм уу одоо юунд хийх үг гэдгээс хамаарат хэр удаа гоц цаанд надад чанарын алдад дуулахгүй гэдэг. Энэ савлгыг бол хүмүүс нэг бүр нэг удаагийн нөгөө нэг онц савгаж хараад ахшгүй тэр биш. Энэ одоо өөр дөр ин лацтай олон удаа ирэх одоо пэжн талахад яадагчгүй заав үүдтэй хаалгаруулахгүй яг олон улсын стандарт хүнсний зориулалтаар дахин ашиглах таар зориулсан юм чанартай саван бид нар цагаан идэхээс. За энэ саван дээр юу гэсэн нэр вэ? За энэ дээр эзгэттэй цагаан тос гэж байж байгаа. Аа. Эзгэттэй цагаан тос гэдээ одоо үндсэндээ нөгөө цагаан тос нь эзгэгийн холиод энэ бол амтны хувьд бол маш гоё кэсууд. Тэгээ яг энэ бол одоо ориг одоо хэндмэд бүтээгдсэн тийм яг л манай Монгол одоо малчны гэр эзгэттэй маа одоо өөрөөхөн гараар хийдэг юм нэг үйлдвэрлэлтэй үйлдвэрт хэтэмэг нэг килограмаар нь хийдгөөл гэсэн санаа. Тэгэхээр гэх мэтчлээ ингэдэл бид нүснийхаа одоо яг биднэрийн нөгөө тандгил бүтээгдэхүүн боловчиг яг орчин цагийнхаа савлгаатай орчин цагийнхаа загвартай орчин цагийнхаа хэрэглэн тохирсон биднэрийн өдөр тутмын амьдралд тохирсон ийм брендэд болж гарахыг зорж байгаа. Тэгээ н бол дүн гэж эхэлл бид нар магадгүй 2 жилийн хувд дээр хойлоо магадгүй соож явах юм бол би энэнгэр ингэдэл дүүрэн бүтээгдэхүүн өрнөх гэсэн үг. Тэгэхээр юу ч эн хөсрөө төсөл зүгээр нэг мал маллах ажил биш юм байнама. Энэ юу гэсэн Монголын хөдөө аж ахуйн цогц төсөл а яг энэ дээр бол одоо яг удирдах явж байгаа хүний хувьд бол маш том амбиц тавьсан байна. Би дэлхийн хэмжээний Монголын хөдөө аж ахуйн том бизнесмен болно. Манай баг хамт олон энэ багийн нөхцөл болно. А энэний ард явж байгаа хөрөнгө оруулалт хийсэн иргэд энэний үр өгөөжийг үр хөвтөд үеэрээ хот та эдлж хэргэлж амсж явна л гэж юм шиг үстэж байна тийм аа альси хараа бол том байна амьд байна тааярлаа тэгэхээр яг таны сая танилцуулсан бүтээгдэхүүнүүдийг харахаар мал аж ахуйтай холбогдлоо тийм ээ заа дандаа малын гаралтай бүтээгдэхүүнүүд төр өөлдөрлөл за үндэсний үйлдвэрлэл хойлонгийн дэмжлэг явч чинь ерөнхичний үндсийн үйлдвэрлэлийн үйлдвэрийн компанитай хамтарч идэлж зөвхөн өөрсдөө бие болж байгаа. Тийм. Тийм. Ерөөсөө ер нь яг уу энэ одоо орчин цагийн бизнес бол нөгөө бүх юмыг өөрөө хийм гэдэг бол өөрөө айгуу буруу л та. Тэгэхээр дэлхийн дэлхийн бизнес. Тийм яг зөв. Дэлхийн томоохон бүр автомашины үйлдвэрлэлийн хүртэл те. Ерөөсөө дэлхийд аяар ингээд өсрж байгаа. А бид нээр өнөөдөр яг тэр зарчмаар явьж байгаа. Өнөөдөр энэ 20-ны нэгийг илдэд mm -hmm. хүмүүс, байгаула, хүмүүс бол. Биднэр ол, биднэр нь бол тосто тэр хүмүүстээ бид нэрэг байгууллаа тэр хүмүүст бид нхийг л өгч байгаа за бид нар бол бидний зорилго бол шаардлагыг хангах чанартай нхий өгөх хэрэгтэй тийм а нөгөө хүмүүс сайн чанарын нхийгэ ойдлчин дүүхэн тийм ойдлын mm -hmm. кампайн энийг бидний хүссэн бүтээт хүмүүс аж үйлчилж mm -hmm. ah, байгаа илч үлдэр нэг юм дамжлагтай байдаг оо яах вэ тийм энэ өөрөө нөгөө маш их төсөв хэмндэг ай юу чанартай үйлчлэх процесс л тоо яг энэтэй адилхан манайх одоогийн байдлаар <coughs> аа 5 <coughs> 6 одоо үйлчлэртэй болон хой хүнтэй одоо ер нь гараараа юм хийдэг илүү чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүмүүс байна. А бүр одоо бүр автоматдсан үйлдвэр хүртэл байж юм. За зүгээр одоо гэрийн өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа хүн ч байж дээ. Тэгэхээр бид нар олон ажлын байрыг үндсэндээ агуулахаар дэмжиж байгаа гэж харж байгаа. Бидний маш олон борлуултыг нь. За та энэ жил одоо теднэн судлалын бүрээс хийхсэн бол манай компани хамтсаараа таны таа гурван дахь нэмэгдсэн. Та дараа 2 туслах аваарэ яг үнэн нөө яг та нартай тэгэж хаадах уу чадмаа та зүгээр тэгэрээ. Тэгэхээр энэний цаана нь бол ажлын байр нэмэгдэж байгаа, орлого нэмэгдэж байгаа. Үндсэндээ дотоодын эзэнцкийн эргэлтэнд бас тодорхой хэмжээний нэмэр одоо эргэлтэнд одоо хурд нэмэгдчихлээ үзэж байгаа. Аа. За, яг энэ ажиллах одоо төслөө хэрэгжүүлэх хугацаанд мэдээж одоо малтай, хөдөө аж ахуйтай, албалттай ажил бол маш их одоо нарийн уур ухаан шаардсан аа болих боловч тийм ээ алан ажлыг багтаасан хүний нүдэн төвчөөр бархууц аж ил хүмүүс энэ ажлаас юу нэхэр төвөгшөөд юм яг одоо хөдөө бол нэг ийм антлагаагаа нөгөө залуучууд нь бүгд дээр хот газар ло бараадаад а одоо мал маллах залуу хүн их орж ирэв энэ бол юу яг нь мал нь өөрөө их өсөдэйдик тэгтэл тэрийг маллах хүн хүч байхгүй хотос өдөрөд очиж мал маллах хүн байхгүй байгаа. Гэтэ биднэр бол энийг хандлагыг өөрчлөх зорьж байгаа. Аа тэн мал маллахын тулд одоо заавал хүүтэнд ингээд шуурганд хөлдөдөх одоо тий гацраа хайрал жихи хайрлах шаардлага баяхгүй. Одоо сайхан машинтай болоо хайрлал болжлөө шүү дээ тийм. Тэгэхээр сайхан нөгөө малчинад унаа тээр мотоцикл машин авір Тэгээ сайхан дулаан амьдрах өвөл цоны байсан гэр аль алан байдаг. Өнөөдөр бид нэр хөжиж байгаа учраас ардсан цагта хөдөлнө гэж алах хэрэгсээр аргаахгүй. Тим учраас бид нэр та мал мална гэдэг заавал хөдөө очиод нөгөө яван хань малтай явж шээ гэдэг. Тэгээ залуучуудаа яг үүсэ ойлгуулж чадах юм бол бид нэр маш сайн олон малчтыг их олноор бэлтгэж бид нэр хөдөөгийн эзэнтэй болох асуудлыг хийнэ гэж. Нөх хөдлөмрийн жоохон хөнгөвчлээ гэвч одоо нөгөө GPS-ээр адууга хинжэн тий гарууд интернет сай өгдсөн учраас одоо харилцаа холбоо сайжиж байгаагаараа маллаа заавал хайж даход авахгүй нэг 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 утасдад олцдог ч юм уу тий даачин танаа мал явд манаа мал явж байгаа нь харагдсан уу явжсэн шүү дээ гэдэг эчээд авчдаг ч юм уу тий тэгэхээр орчин цаг бол их сайхан болж шүү дээ одоо хаа сайгүй сүлжээнд орчиж байна тэгэхээр ер нь бол би мал ачих энэ бизнес хийхэд бүр ингээи 2 300% үорт ихтэй өгөлтэй байгаа зүйл нь Танда сайхан цаг ирж байгаа. Бүх юм гоё болж, бүх юм сайхан болж юм. Мэдээж жижиг цацэг бэрхшээлүүд үүсэж байгаа ч гэсэн тэрийг яаж шийдэж болох гэдэг харгалзанууд надад байх гэсэн. Мал аж ахуйн салбарт шинэ менежментиг л би бололтой гэж байна та. Тэгэхээр уламжлалт мал аж ахуйг хэр яг хөдөл байгаад тахшгүй байх. За, эрчимжсэн гэдэг нөгөө малын үржил шим гээл нөх махны гарт гэж сайжруулаад ирэх юм бол нэг л хат төв зөв рэн газар л ууга таахшгүй байх. Яр ус мал ат төсл бол ерөөс энэ хоёрыг хаслуулах юмаа. Тэгэхээр одоо бид нөгөө нэг уламжлал мал аж ахуй мана өөрө бэлчээрт мал асгоод жилийн дөрвөн үйлрэлтэй ингээд нүггээд ингээд явж яадаг үндсэндээ биднэрийн одоо соёл болсон өв уламжлал болсон зүйл. Энэ бол цаашаа ингээд хадгалэгдаад явах хэрэгтэй. Энийн занд бол тэр хэрийн сайхан одоо уулын оройд байгаа өвсийг эднэ гэдэг бол мал өөрөө маш чухал амин дэм эрс хүч авч идэх. Тэгээ энэ бол манай мал аж ахуйн салбарын маш том онцлог. Энийг бид н хязгаарчалдаг дууш болохгүй. Тэгэхээр бид нөөдөр бэлчээрээр хамгаалах, уламжлалт одоо бэлчээрийн мал аж ахуйг хатгалж үлдэх тал дээр бол тодорхой бүр төрлийн бодлого болон хувийн хэвшилт малчад хамтарч ажиллах хэрэгтэй. Өнөөдөр ингээд бэлчээрээ хуулацлалтаар би би энийг муха хараад би би энэ хэрвэлэх тухайн ерөөсөө биш. Энэ бол цагцж ажиллах. За бэлчээрээ яаж сэргийх юм? Өдөр энд байгаа 100 га, 50 га, 1000 га гаזרה энд байгаа 20 айл я Яаж өнийнхөө үр дрийг сайжруулах ингээдгээр бид нөндөр шинжилгээ ухаанч ашиглах цаг нь болцсон. Аа нөгөө талаараа дан бэлчээрийн аж ахуураа явахдаа бас бид нар дэлхийд эдэнцгийн эргэлтэнд маха оруулах гэхээр очрд тоцгодлууд байдаг. Тэгэхээр бэлчээрь өсөж таринд бий болсон малыг яг эдэнцгийн эргэлтэнд оруулахын өмнө эрчимжүүлэх. Өөрөөр хэлэх юм бол гарцны сайжруулах тодорхой хэмжээнд одоо тэр бэлчээрт явж байгаа хөл хөрөнөөс хөлнөөс хөлний хооронд бол янзэм бүрийн одоо халдвар төвчин ч юм уу янзүрийн юм идчих уудагч энийг нь одоо тодорхой хэв бардчихар нөгөө нэг янз бүрийн юмудаас нэг салахчих. За тэгээд гарц нэмэгдчих, таруу твэрхэн сайжрах. За тодорхой юм дүнд оо 3 сарын хугацаанд малын хэмжээ хяналттайд байцсан бүтээтхүнийг дэлхийд гаргахад нээлттэй. Шууд гар нь дөө аав. Түүхгүй манай бэлчирт байгаа малыг маргаарсан гадагшаа гаргая гэхээр шаардлага ханхгүй байна гэдээ автдаг баг жишээтэй тий. Тэгэхээр өнөөдөр бол бид нраслах цаг нь болсон юм байна. <свэн> Тэгэхээр манай хөксөр төсөлт бол үлчээр болон орчимцсан мал аж ахуйг хослуулна. Тэгээ энийхээ зохицорн дундын менежмент боيو олон талт хүмүүсийн оролцоотойгоор. Хотын бол нөгөө зөвхөн малчин хөл мала малдаг гэсэн. Манай төсөлд болхоороо малчин мала мал, малын эмч малыг нь хянаж эмчилнэ. Мал зүйч үржил селекцийн асуулыг хийн. Мал мал аж ахуйн шинжлэх ухааны докторууд зөвлөн, аа бид нэр менежментиг нь хийж удирдна. Аа бид нэр малчнаас харгана. Аа хөрөнгө оруулагч мөнгө оруулна тэр процессыг санхууж явж байгаа гэсэн үг шүү дээ тийм аа тэгээд төснийхэн хараад хөрөнгө оруулагч өгөөж авах. Тэгээд тэнд үйлдвэрлэл яваг. Үндсэндээ ингээд энэ төсөлд ингээд төрөл бүрийн хүмүүс оролцож чинь гэсэн үг. Тэгээд энэ төрөл бүрийн хүмүүс оролцоод энийг зөв байдлаар нь зөв явуулж яахыг бид нар дундын менежмент гэдэг юм. Тэгэхээр бид нар мал аж ахуйн салбарын дундын менежментийг хөгжүүлснээр зөв оо мал аж ахуйг оо хөгжүүлж яйнал гэж ингэж үздэж байгаа. Ингээд зорж байгаа энэний төлөө бид нар маш олон хүмүүс гаргаараа ба Яг саяны ярьсан одоо менежментийн чиглэлээр малч аж өрөнд хэр мэдлэг мэдээлэлтэй болж байна. Дэмжиж ажиллаж байна уу? Тий. Гэхдээ энэ бол их том хэцээсэн. Гэхдээ одоо олон жил таарамаар малчсан хүмүүс яах вэ? Тий. Тий, яг зөв. Олон жил болцсон хүмүүс ч юмэр заалдах дургу бай нэ. Ялангуяа хотоос ирсэн нэг жоах хөөгттэй одоо наваг бол тэгж л харна шүү дээ. Харахгүй малчид бол Тэгээд <ган> хатас ирсэн залуу надад одоо мал одоо зөв менежментээр маллах тухай заах mm -hmm. гэж инээ буруу ойлгогдөг юм тий. Тэгэхээр бид нэг цаг нүлээ авах бах, нүлээ хүч хөдөлмөр шаарддаг бах. А гэхдээ технологи хөгжиод интернет юм хөгжиод н хүмүүс бас арай хөөр болсон, mm -hmm. цаг өөр болсон. Ойлголт авах юм юу бол дайжгүй гэрэл их талтай байгаа. Юу нэг ойлголт заавч болно л гэж харж байгаа. Төслийн үед нэг урт хугацааны төсөл учраас тийм ээ яваанда айджмда маш их ойлгогдоод явж байхаа. Тийм ээ. Тийм ээ. За одоо нөгөө төрүн хойлоо бас яриад цусхан яриад өнгөрчлөө. Тийм ээ. Мал аж ахуйн салбар, газар тариалангийн одоо ажилт урам амсахлын өөрчлөлт нэлийн одоо нөлөө үзүүлдэг мэдээж одоо цаг байгаль цагаураа шал өөрчлөгдөж байна гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ юр нь та танай төсөлт их нөлөөлж байгаа. Тэг идвэр хаа одоо дэлхийн дэлхийн томоохон улсууд, ер нь томоохон корпорац компаниуд, ерөөсөө одоо томор сэтгэж харж хаджаа хүм болгон, компани болгон, байгууллагууд суулганы хувьд энэ дэлхийн доллар л бол аюул болж байгаа. Аюулын хадахан дээдж байгаа гэсэн юм. Ягаад тэгэлэр эн бид нар ч үүрэг гацхан дэлхийдээр амьдарч байгаа. Тэгээ энэгээ хайрч хамгалахгүй бол бид нар дахиад 100 200 жил энэ дараа яах юм бэ гэдэг асуулт гарч ирж. Тийм учраас дэлхийн туслаарлын эсвэриг докторттой хөвчлөнд зорилтуудыг ол одоо томоохон байгууллага ингээл гаргаал бодлого барьж байгаа. Гэхдэл тэр доктор хамгийн бас өлөө бүхэд том байр суурь эзэлдэг зүйл нь бол мал аж ахуй салбар байдаг. Тэгэхээр хөдөө аж ахуй мал аж ахуй гэж үзүүлчих өөр асар их юм та хий ялгуулж яадаг тийм малын тодлого олсчих тусмаа одоо дэлхийн дулаард нэмэр болж байдаг гэсэн үг. Одоо сөрөг нэмэр болж байдаг гэсэн үг. Тэгэхээр бид нэ хөксөрггээд бид н төр төсөл ихлүүлээд ингэ явсан бид н томор харж эхэлсэн томор сэтгэж эхэлсэн маш олон мэржлийн хүмүүстэй хамтраад эхлэнгууд тана төсөл чинь өөрөө гоё маш зүв боловч чиг дохтортой хөгжинд зорилттой уйлтчих өөрөө кул болно аа дохтортой хөгжинд зорилттой уйлтчих танад дэлхий рүү гарна аа тийм учраас тамийн энэ юм. Тэгээ бид н сая энэ тавд хийсэн формаараа яг энэ зүйлээ зорьсон. Бид н уур амьсгалын өөрчлөлтөнд яаж мал аж ахуйг зөв хөгжүүлэх юм бэ? Тэгэхээр бид н юу хүсэж байгаа гэхээр ерөөсөөл тэр аа олон мал олон болно гэдэг чинь төгөрөл дэлхийд бол нөлөөлөед энэ аль гэсэн үг бохоо. Тэгэхээр цөөн маллаар олон малтай юм шиг л өгөөж авдаг болчих юм бол бид нэрэг баг нөлөөлж эхэлнэ л гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд баг нөлөөлдөг байж яаж бид нар илүү <с nossa> ур ашигтай байна гэсэн санаа. Тэгэхээр сая энэ доктортой өвчлө, доктортой мал аж ахуйг хөвжлээ, чухал гол ерөөсөө байна. Тэр таоноос чанар руу шилжиж байгаагаар бид нүнцэн tie. Дэлхийн уурын амьсгалын өөрчлөлтөнд арай баг нөлөө үзүүлж байна. Эргээд бид нөр бэлчээрээ сэргээх, бэлчээрээ одоо мод тарих гэдэг юм тийм да. үү, бэлчээрийнхаа ургамлын гарцыг сайжруулах гэд эргээд бид нэмгээр байгальдлгийг сэргийх процесс хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ хүсрэг төсөл бол үнэн зөндэй. Татвты өвчтэн зорилттой сурилсан аа одоо хөрөнгө оруулалт болон дундын менежментээр алдаж хөгжүүлэлт төсөлөлд гэж харж байгаа. Аа. Ерөөсөл байгаагүй хааны нэгтгээс сайсан биш тэгээ байгаа болгоно. одоо улам сайжруул чанарыг нь одоо дээжлүүлэх хэмжээнд ажиллаа гэж ойлгож болох нэ. Тэгэхээр бидний ярилцах хугацаасаа өндөрлөх бол тэн. Асуух асуулт бол маш их байна. Яагаад тэгэхээр яг бидэнд ойр сэтэв тэмээ хөтэй ажих юм аа л ажих вэ гэдэг бол Монгол хүнтэй ялцчиход салшгүй холбоотой юм л та. Тэгэхээр одоо уламжлалт мал ажхын салбараа шин минишмэд шин одоо төвшөлтөд хүрэхээр ажиллаж байгаа. Та бүхэнд амжилт хүсье. Магадгүй дараа жилийнс 2 дахь жилийнхаа энэ дэр ингэ суужиж багдггүй юм тий. Тэгвэл яг одоо бид нэр 20 жилийн 20 жилийн гэдэг те томор харж байгаа зорилт харж байгаа энэ эхний алхам нууцсаа хийх учраас хоёр дахь алхам руугаа ихтэй төсорж байгаа. Тэгэхээр хоёр дахь алхам руугаа бол одоо энэ 22 оны 11 сарын 11-ний өдрийн 11 цаг 11 минутанд хоёр дахь алхам руугаа орно. Энийг үг хэлж байгаа юм гэхдээ тэгэхээр яг бид нар жилийн өмнө энэ өдөр гарцсны аппликейшн хөхөөр хөх үүргэс аппликейшнар дамжуулаад хүмүүс хөрнгө оролтын захиалга өгч исэн бол авто дараагийнхын захиалга өгөх боломж нээгдэж байгаа. Тэгэхээр яг 11.11 цаг 11 минутанд гар утсны аппликейшн дээр ч mm юм -hmm. одоо аппликейшн татаад бүртгүүлсэн хүмүүсд нөгөө захиалга зэрэг икэлнэ. Тэгэхээр айгуурлдаж маш олон mm -hmm. хүмүүс захиалга өгдөг учраас хэмжээ хязгаартай учраас магадгүй хүн хоцрох эрсдэлтэй. Тийм учраас бэлэн байдлаа хангаад зорьцсон байгаа хүмүүс бэлэн байдлаа хангаад 11.11 цаг 11 минутанд өксөргий ийцэн болоод амжилт ороорэх. Тэгэхгүй дахиад жийлүүлэх хэрэг гарна шүү гэж хэв. Тэгэхээр одоо илүү олоола болцоо илүү том зарлагын талаа явууцгаая. Мэдээж бид нар эхний жил амжилттай ажилласан юм жоо хоёр дахь жил дээрээ итгэл төгсвэн аа гэдгээ үзэгч хүмүүстээ бас хэлхийг хүсэж байгаа. За баярлаа. Байхгүй бол бас аппликейшн шинээр татах боломжтой. Шинээр татаад одоо ямар утстайгаас хамаараад тухайн app store эсвэл play store-осоо хургээд латин аравчaad хайгаад татаад яадаг юм болох боломжтой. Эсвэл манай хөксөрөг гээд одоо Facebook page хууц болон group-с мэдээлэл авах бүрэн боломжтой. За та бүхэн ярилцлалны доор тий дэлгэцэн дээр бас танай одоо утас хаяг байгаа учраас үзгэж чад бас тэлгэрхүү одоо сонирхсан мэдээлэл авах ахаа гэж батжин. За урилга хүлэж авсан баярлалаа. За та бүхэнд баярлалаа. Кофе цай ярилцлагатай хамттай эсээ үзэгч та бүхэнд баярлалаа. За Нутриманд зочин Хөксөрөг компани захирал Чой Жамц байла. За тэгэхээр амралтын өдрөө айд туфта сайхан өнгрүүлж байгаа үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн дараагийн кофе, цайгаар уулзах болно.